Юурийн галын цэцэрлэг түрээлэн кинон дээр Эрдэмтэд ДНК-г дахиж үүсгэж улсын үлэг өрөөлүүдийг амьдлуулдгийг бид харж байсан. Мэдээж шинжлэх ухааны салбар маш хурцтай хөгжиж байгаа сүүлийн жилүүдэд хүн төрөлхтөн устдаж өгөх болсон амьтдыг дахиж амьдлуулах бүрэн боломжтой болж байгаа билээ. Харин тэрхүү бидний амьдлуулах боломжтой устдаж алга болсон амьтдыг өнөөдөр би та бүхэнд танилцуулах болно. Бичлэгээ дуусна үзээрэй. Хэрвээ та ганц цэвэртийг кинон дээрх зохиомл амьтан гэж боддог байсан бол энэ амьтанд бодитоор дэлхий дээр оршиж байсан амьтан билээ. Гэхдээ харагдах байдал нь өөр. Хэрстэй төстэй энэхүү амьтан нь Сибирийн ганц цэвэрт эласмотерум юм. Эласмотерум нь мөсдлөгийн үед Евроазад 29,000 жилийн өмнө амьдарч байжээ. Хэрсний өвөг эцэг болох ганц цэвэрт нь хүүтэн уур амьсгал дасан зогтсон зузаан үслэг арьстай бөгөөд эврнийх нь урт нь 1 м, биеийн жин 4.5 тонн, өндөр нь 2 м, биеийнх нь урт нь 4 м хүрдэг байна. Сибирийн хүүтэн уур амьсгал энэхүү амьтыг цасан тунцай хадгалсан учраас Эрдэмтэд ганц цэвэртийг судлан харьцангуй саяхан устдаж өгөх болсон гэдгийг тогтоож дахин амьдлуулах бүрэн боломжтой гэж мэдээлсэн байна. Усад устдан алга болсон амьтдын адил сэлмэн шүдэд буюу соёот бар нь дэлхийн хамгийн алдартай устдаж алга болсон амьтдын нэг билээ. Энэхүү сэлмэн шүдэд бар нь одоогоос 10-11 мянган жилийн өмнө устдаж өгөх болсон байна. Эрдэмтэд сэлмэн шүдтэй бар нь хүний буруутай үйлдэлээс болж устдаж алга болсон дэлхий дээр хамгийн анхны амьтад гэж үзжээ. Гэхдээ Эрдэмтэд туршилж явуулан сэлмэн шүдэд барын ДНК нь амьдлуулахад нь ашиглаж болох чухал их үүсвэр болж чадна гэж үзсэн байна. Хэрвээ энэхүү туршилт амжилттай болвол бид музейд байх дэлхийн хамгийн эртний амьтдыг амьдаар нь харах боломжтой болох юм. Авраг Ирландын хандгай бол устдаж өгөх болсон Сервида овгийн хөхтэй амьтан билээ. Энэхүү амьтан Плейстоцены сүүл үеэс Голоцены ихэнх үе хүртэл 10-13 мянган жилийн өмнө Евроаз болон хойд Африкт амьдарч байжээ. Энэхүү амьтны арга ясан нь Ирландд ихээр олдсон байна. Эрдэмтдийн судалснаар Ирландын хандгай бол манай гариг дээрх дэлхийн хамгийн том буг байсныг олж тогтоосон байна. Энэхүү бугын өндөр нь 2 м хүрдэг бөгөөд хоёр эвнийх нь үзүүрүүдийн хоорондох зай 4 м хүрдэг байна. Эрдэмтэд одоогоор энэхүү амьтдыг буцааж амьдлуулахын тулд ойролцоо гентэй амьтдын ДНК дээр маш олон туршил судалгаа явуулж байгаа тухай мэдээлсэн байна. Додо бол энэтхэгний далайн Маурити аралд амьдарч байсан шувуу юм. Сүүн тэжээлтэн үлэг өрөөлүүдийн адил Додо шувуу нь дэлхийн хамгийн алдартай устдаж алга болсон амьтдын нэг билээ. Додо шувууны устдаж алга болсон хамгийн гол шалтгааныг хүн төрөлхтөн гэж хэлж болох юм. Хүмүүс Маурити аралд ирж суурьсан нь энэхүү шувуудын устдаж алга болох эхлэлийг тавьсан гэж хэлж болох юм. Тухайн 17-р зууны үед хүмүүс хоол хүнсний асуудлаас болж энэхүү шувуудыг маш ихээр нь хоол хүнсэндээ хэрэглэж тоо толгойг цөөрүүлж сүүлчийн Додо 1662 онд устдаж алга болсон байна. Гэхдээ тухайн амьтдыг буцаж амьдлуулахын тулд Эрдэмтэд Додо шувууны хамгийн ойрын төрөл болох Тактаны эдисийг нь судлан Додо шувууг буцаж амьдлуулах гэж шаргуу ажиллаж байгаа гэнэ. Австралийн Тасман арал нь мөлөг шүхтэй амьтан болох Тасманы чөтгөрүүдээрээ алдартай газар билээ. Харьцангуй саяхан Тасманад бас нэгэн сонирхолтой төрөл зүйлийн амьтан болох Тасманы чон амьдардаг байсныг судлаач доод илрүүлжээ. Энэхүү махчин амьтан одоогоос 2 сая жилийн өмнө үүссэн гэж Эрдэмтэд мэдээлсэн байна. Харамсалтай цаг ур хоолундын асуудлаас болж хамгийн сүүлийн тэжээвэр Тасманы чон 1936 онд устдаа алга болсон байна. Хэдийгээр энэ амьтан устдаа алга болсон ч Эрдэмтэд буцаан бүрэн амьдлуулах боломжтой гэж мэдээлжээ. 1999 онд Австралийн үндэсний музей болон Сиднейд хадгалагдж байгаа сүүлчийн чонны ДНК-г ашиглахаар төслийг 2002 оны сүүлчээр эхлүүлсэн боловч хадгалсан дээжүүд нь хэтэрхий хэмжсэн тул ашиглах боломжгүй болсон байна. Гисэн эдэж төслийг зогсоолгүй 2008 оны 5 дугаар сард Эрдэмтэд тухайн амьтны зарим генийг нь Тасманы чөтгөр гэх амьтнаас авч орлуулан буцааж амьдлуулах боломжтой болсон тухай мэдээлжээ. Аврууч бол 10,000 жилийн өмнө энэтхэг болон Евроазад амьдардаг байсан устдаж алга болсон туурайтан хөхтэй амьтан юм. Аврууч нь одоогийн өхөрнүүдийн өвөг эцэг бөгөөд дэлхийн хамгийн том өхөр билээ. Энэхүү амьтны өндөр нь 1.7 м, урт нь 2 м, биеийнх нь жин 1.5 тонн хүрдэг байна. Харамсалтай нь хамгийн сүүлийн авруучууд 1627 онд өвчний улмаас устдаж өгөө болжээ.
Гисэн эдий ч эрдэмтэд аврал шүхрийг буцаж сэргээхээр төлөвлөж, эхний ээлжинд одоогийн өхөрнүүдийн ДНХ-г судлан олон туршилтуудыг явуулсаар байна. Хэрвээ энэ туршилтууд амжилттай болвол тухайн амьтныг амьлуулах боломжтой болох билээ. Каролайн тод бол Хойд Америкт амьдарч байсан шувуу юм. Булган анчид Каролайн тодны гоёмсог өдөөр нь малгай хийхин тулд маш ихээр нагнаж тоо толгойг нь эрс бууруулсан байна. Эдгээр малгайнуудаас болж 1939 онд Каролайн тод бүрэн устдаж алга болжээ. Гисэн эдий ч эдгээр гайхамшигтай шувуудыг эрдэмтэд дахиж амьлуулах тал дээр шаргуу ажиллаж байгааг юм. Тэд Нью-Йоркийн музейд хадгалагдж байгаа дотны өндөгний хэлтэрхүүнүүдээс нь шинжилгээ авч ДНХ-г нь судлан олон туршилтуудыг явуулж байгаа юм. Устдаж алга болсон амьтдын дунд арслан зан хамгийн том бас хамгийн алдартай амьтдын нэг билээ. Энэхүү зан мөслөгийн үеийн сүүлчээр одоогоос 10,500 жилийн өмнө устдаж алга болсон юм. Одоогийн зааны өв эцэг гэгдэх энэ амьтны өндөр нь 3.5 м. Биеийнхэн жин 10-аас 15 тонн хүрдэг байна. Саяхан эрдэмтэд Оросын Якутын ойролцоох газраас 22,500 жилийн өмнө амьдарч байсан арслан зааныг олжээ. Тухайн амьтан нь мөнх цэвдэгт маш сайн хадгалагдсан учраас эрдэмтэд энэхүү уссан амьтдыг судлах боломжтой болсон юм. Мөн эрдэмтэд олон арслан зааны биед судалгаа туршилтуудыг хийж, удахгүй хүмүүсийн амьтдыг амьтаар нь харах боломж ойрцсон байгааг бидэнд мэдээлсэн байна. Мегалодон нь одоогийн акулуудын өвөг эцэг билээ. Мегалодон гэдэг үгийг тайлбарлавал том шүднүүд гэсэн утгыг илэрхийлдэг байна. Анх энэхүү амьтны аврах том шүд нь одоогийн Калифорни хөндийгөөс олджээ. Аврах мегалодон 3 сая жилийн өмнө амьдарч байсан бөгөөд түүний урт нь 18 м, биеийнхэн жин 55 тонн. Шүднүүд нь 10-аас 15 см хүрдэг. Тухайн үедээ хамгийн том махчин загас байсан юм. Тэрээр өдөр бүр хамгийн багадаа 1 тонн загсаар хоолдог байсан бөгөөд хадсан амьтан 276 шүдээрээ тасдан хоолдог байжээ. Мегалодоны хацалтын хүч нь цагаан акулуудаас 10 дахин хүчтэй байсан гэж судлаачид үздэг байна. Энэхүү амьтан нь мөслөгийн үед устдаж алга болсон ч одоо үед буцаж амьлуулах тохиромжгүй амьтнаар нэрлэгдсэн байна. Хэрвээ энэ авраг акулыг эрдэмтэд амьлуулах юм бол бидэнд маш их хор хөнөөл учруулах нь ойлгомжтой учраас тухайн амьтныг судлан амьлуулах туршилтуудыг хориглосон байна. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк тарж сэтгэлдээ үлдээгээрэй.